захаалж дуусан дүүрийн эрдэнэд рэгээ зураж дүүрийн эрдэнэд ерөнхий найруулагч Жорж Курван хөгжмийн зохиолч Вермиа Француси МГС уран сайхны кино МГС уран сайхны кино. Хайт ер нь бол том хэцүү гэж хэлсэн үнэл юм байна л да. Монголын Улаанбаатар хотын Мишель Эгсбэг уран зургийн дасг дээр захирал нь хөгийн юм байдаг гэсэн тэр хүн нь. Тэр ч тийм л юм байл. Уран зураг сонирхоод байдаг хүн амины хэрэгтэй хүн биш юм уу? Ангийнх нь бацаахан гээд нөхөр байдаг тухай ярьсан шүү. Сэрэг тэр талаар бол үнэндээ бол үнэн байл шүү. Нэг сонины юм ихэд боёо хоцтой бацаахан гэж 14-р сургууль байсан нөхөр мөн бид нар мөн гэж ойлгож байна. Хажуу төтөн суугаад төрний залуу жижигэн залуу тэр чинь бол жинхэнэ бат эрдэнэ гэж байна. За энэ хоёрыг барьсан цагт Монгол орон хөл дээрөө тогтно. Ерөнхийдөө Путин өөрөө цэрэн найзууд бат төмөр гэсэн хоёр чиглэлээр явагдаж байгаа сайн ойлгох хэрэгтэй. Орсын холбооны улсын хүмүүс тун хуурдагдж байна даа. Матриксийн төлөвлөгөө бол хүн холбоорлон ажиллахыг явах тийм ухааныг олохгүй байна гэж үү. Бид нар гэсэн тэрийг бас ойлгочихлоо. Орсууд тэрдээ нэгэн сайн ажил хийхгүй бол амар шороо өнгөн гэж ойлгоно. Тэгж тийм л байгаа. Марс төгрөг эрдэнэтэй ангид байсан бацаахан жижиг бацаахан дөндөө аюултай кадр хийж явсан хулгайчуудын нэг юм байна. Тэр Мишель Экспо уран зургийн хариуцж ирсэн жижиг бацаахан бат эрдэнэ хоёр мөн үү? Хөрөө мөн бол даруй тэр хоёрыг баримтлах шаардлагатай. Орсын холбооны улсын нийгмийн айлс хамгаалалтын явныг нь энэ ажлыг яагаад төргөн зохион байгуулахыг хатуу анхаар болж байна. Яагаад гэвэл Орсын холбооны улсын Москва, Ленинград хотын үйл ажиллагаа давтал оруулсан хоёр аюултай болгож хэлэхэд ойлгомжтой. Харин одоо цахилгаар нь ажиллаж байгаа тэр залуу мөн үү шүү. Энэ бүхний ялц салах шаардлагатай. Тагны ерөнхий газарт анхаар болох хэрэгтэй гэж ойлгож байна. Орсын холбооны улсын гадаад тагнуулын албан шинээр байгуулах шаардлагатай хатуу анхаар бол. Энэ бүхнийг бид хүн удаан хард суугаад байх шаардлагагүй. Монголын ардын арим тэр чигтээ хүмүүст хуурдагч байгааг ойлгох хэрэгтэй. Тэр ч тийм ээ. Байдлыг хурдан амжих шаардлагатай.